Би элбэг хангалуун бүхнээр бялхаж байна. Би яг одоодоо төвлөрч байна. Миний зүрх сэтгэлд байгаа аз жаргал миний амьдралд бүр их сайн сайхныг дуудаж байна. Би эд мөнгө, эрүүл мэнд, аз жаргалыг хүлээн авахад бэлэн байна. Би элбэг хангалуун амьдрах хувь заяатай хүн. Надад бусдтай хуваалцах хангалттай их эд баялаг байна. Би бүх зүйлээр элбэг хангалуун амьдарч байна. Миний амьдрал тэр чигээрээ аз жаргалтай, элбэг хангалуун байна. Би үргэлж хүссэн зүйлээ хүссэн цагтаа авч байна. Миний ертөнц элбэг хангалуун, эрүүл хүчирхэг, аз жаргалтай, эд баялгаар дүүрэн байна. Хорвоо өөрөө шавхагдшгүй их элбэг хангалуун. Өнөөдөр би ертөнц дэлхийгээс өөрийн хувийг хүртэж байна. Би нийгэмд үнэтэй хувь нэмэр оруулж байна. Би өөрийн амьдралаа өөрийн бодол, эрчим, энергиэр бүтээж байна. Миний хүсэл мөрөөдөл биелж байна. Би хүсснээсээ чихийг авахыг өөртөө зөвшөөрч байна. Би эерэг, элбэг хангалуун амьдралаар бусдад танигдаж байна. Мөнгө миний амьдралд ус агаар мэт амархан бас хангалттай урсан орж ирж байна. Миний ажил мэргэжил намайг улам элбэг хангалуун болгож байгаад би талархаж байна. Би өөртөө болон бусдад элбэг хангалуун, сайн сайхан бүхнийг хүсэж байна. Миний эргэн тойронд байгаа хүмүүс бүгдээрээ миний сайн сайхан, элбэг хангалуун байдлыг сайжруулахад тусалж байна. Би өөрт байгаа бүх сайн сайхандаа талархаснаар би илүү их сайн сайхан, элбэг хангалуун байдлыг дуудаж бүтээж байна. Миний элбэг хангалуун, сайн сайхан бодлууд миний элбэг хангалуун, аз жаргалтай ертөнцийг бүтээж байна. Би өөрийн дээд тэнгэртэй холбогдож, элбэг хангалуун, сайн сайхан бүхэн надад ирж байна. Би хаан ч явсан намайг гайхамшиг, эд шид дагаж байна. Бурхан Тэнгэрийн ивээлээр миний амьдрал амжилт, элбэг хангалуун байдлаар дүүрэн байна. Би яг одоо маш их тогтмол орлоготой байна. Надад ирсэн бэлгийг би бусдтай харамгүй хуваалцаж байна. Би бусдын надад өгсөн бэлгийг талархаж, баярлаж хүлээн авч байна. Би амьдралд үргэлж талархдаг учраас надад үргэлж гайхамшигтай сайхан зүйлс тохиолдож байна. Би өөрийн зүрх сэтгэлээс хүссэн бүхнээ авах үн цэнтэй хүн. Би амьдралдаа сайн сайхан бүхнийг дуудаж орж ирэхийг зөвшөөрч байна. Би элбэг хангалуун, сайн сайхан бүхнийг авчрах амьдралын боломжуудыг баярлан хүлээн авч байна. Би аз жаргалтай, амжилттай, элбэг хангалуун амьдралын ач буйныг баяртайгаар хүлээн авч байна. Би өөрийн дуртай зүйлээ хийж санхүүгийн элбэг дэлбэг байдлыг бүтээж байна. Би амьдралынхаа хорон мөч бүрт талархаж байна. Надад байнга шинэ боломжууд гарч ирж байна. Би үргэлж шинэ амжилтанд хүрч байна. Өнөөдөр надад гайхамшигтай сайхан хувь тохиол тохиож, би түүнийг зүрх сэтгэлээ нээж хоёр гараа дэлгэн хүлээн авч байна. Би өөрийн өвөрмөц авьяас ур чадвараараа элбэг хангалуун амьдралыг бүтээж байна. Миний өвөг дээдэс тэнгэрүүд миний сайн сайхныг дааж байгаа гэдэгт би итгэлтэй байна. Би элбэг хангалуун, баян тансаг амьдрах гавьяатай хүн. Миний амьдрал сайн сайхан бүхнээр бялхаж байна. Би элбэг хангалуун байдлыг авчирдаг ажил мэргэжилтэд дуртай. Надад зарснаасаа илүү их орлого буцаад орж ирж байна. Би мөнгийг баяр жаргалтайгаар зарцуулдаг. Би өөрт ирсэн бэлгийг бусдтай өгөөмрөөр хуваалцаж байна. Би өөрийн үн цэнийг ухаарч нэр төрөө хүндэтгэж байна. Би ертөнцөөс авсан бүхнээ буцаагаад бусдтай хуваалцаж байна. Миний мөнгө миний болон бусдын сайн сайхны их үүсвэр болж байна. Би энэ ертөнцид эерэг сайн сайхан хувь нэмэр оруулж байна. Би амжилт, элбэг хангалуун байдлыг ухаан бодолдоо гүн бат суулгаж байна. Би бусдыг энэрэнгүй сэтгэлээр тэвчээртэйгээр ойлгож, сонсож байна. Би амьдрал, хайр, элбэг хангалуун байдлыг өдөр болгон баяртайгаар тэмдэглэж байна. Энэ бүхэн надад яг одоо яг энд тохиолдож байна. Гайхамшигтай үр дүн авчрах боломжууд намайг хөтөлж байгаа гэдэгт би итгэлтэй байна.